Бодит. Бодит. Тэнцвэртэй мэдээ мэдээллийг МЖ радио танд газар дээрээс нь шуурхай хүргэнэ. МЖ радио мэдээ. Сайн байцгаана уу? МЖ радио тавханд 17:60 ялгуусын химийнхэн модон морин жил буюу 2014 оны 7 сарын 16-ны өдрийн энэ цагийн мэдээ хүргэх гээд бэлэн боллоо. Дотоод мэдээ. Согтууруулахад хэрэгэлснээс усанд осолдож байна. Нийслэлийн аврах ангийн эрен хайх аврах шуурхай салбарын бүлэгт онгарсаар өнөөдөр хүртэлх хугацаанд гол усны холбогдолтой аврах ажиллагааны 38 дуудлага ирсэн байна. Үүнээс голын усанд осолдсон 37 хүнийг аварч осолдож амь алдсан 10 хүний цогцыг эрен хайж гаргажээ. Золгүй байдлаар амнаас алдаж байгаа ихэнх тохиолдлууд нь амралт зугаалгаар явж байгаа иргэд согтууруулах хондоо хэрэгэлсэн үедээ голын усанд орж осолдох явдал гарч байгааг онцгой байдлын газраас анхааруулж байна. Харин баяр наадмын амралтын өдрүүдэд усанд осолдсон 4 дуудлага ирсэн ба 3 хүний цогцыг туул болон зайсангийн гүр орчмоос олсон байна. Мөн туул голд осолдсон 53 насны иргэний цогцыг олоогүй эрен хайх ажиллагаа үргэлжилж байгаа тухай мэдээллээ. Дараагийн мэдээ. Махны үнэ буурсан байна. Үндэсний статистикийн хороноос энэ сарын 9-ний байдлаарх хүнсний гол нэрийн барааны үнийн судалгааг гаргасан байна. Хоньны ястан махны үнэ өмнөх сарынхаас 6.3%, үхрийн ястан махны үнэ 10%, үхрийн цул мах 6.4%, адууны махны үнэ 1.9%-аар буурч, ямарын махны үнэ 1.9%-аар өссөн байна. Өмнөх 7 өдрийнхөөс хоньны ястан махны үнэ 1.9%, үхрийн ястан махны үнэ 7.9%, үхрийн цул махны үнэ 4.5%, адууны махны үнэ 1.9%-аар буурч, ямарын махны үнэ өөрчлөлтгүй байгаа юм байна. Дараагийн мэдээ. Нэн ядуу 10 айлыг малжуулахаар төлөвлөсөн байна. Дундгов аймгийн 3 сайхан сумын орон нутгийн хөгжлийн санд 390 сая төгрөг хуваарлагдсан байна. 200 орчим саяар сумын төвийнхөө айл өрхүүдийн хашааг шинжилхээр иргэдийн нийтийн хурлаар шийдвэрлсэн байна. Мөн малчин өрхүүдэд дэмжих үүднээс нэн ядуу 10 айлыг малжуулахар төлөвлөд байна гэж сумын засаг даргын тамгын газраас мэдээллээ. Дараагийн мэдээ. Шүлхий өвчний тандалт шинжилгээ хийж байна. Монгол Улсын Баруун Бүс нутгийг шүлхий өвчингүй статус авах нөхцөлийг хангах үүднээс Баян-Өнгөр аймгийн Өлзөөт, Баян-Овоо, Бөмбөр, Бууцагаан, Хүрээмарал, Баян-Булаг, Богд, Жинст, Жаргалан зэрэг 9 сумын мал сүргийг санамсаргүй төврийн аргаар шинжилгээнд хамруулахар үлжээ. Үйлдвэр хөдөөж ухааны ямны санхүүжилтээр хийгдэж энэ ажлыг өнөөдрөөс эхэлж байгаа юм. Шинжилгээд нийт 9 сумын 20 багийн 26 суурийн 1560 малыг хамруулахар төлөвлөжээ. Ингэж шүлхий өвчний тандалтай шинжилгээг жил бүр тогтмол хийж эрүүл 50 бүс болохоо баталгаажуулснаар Монгол орны баруун бүс тэр дундаа Баян-Өнгөр аймгаас мах экспортлох боломж бүрдэх юм байна. Дараагийн мэдээ. Автобусны буудлуудад үнэгүй интернет суйрлуулна. Нийслэлийн өнгө төрхийг сайжруулах иргэдийнх аяд тухтай амьдрах орчинг бүрдүүлэх үүднээс Улаанбаатар хотын захирагчийн ажлын алба нийслэлийн нийтийн тээврийн газар, нийслэлийн автомын газартай худалдаа хөгжлийн банк хамтын ажиллагааны гэрээ байгуулан нэгдсэн стандарт бүхий нийтийн тээврийн зогсоол барьж эхэллээ.
автобусны зогсоол нь нар салхины хамгаалалт хамгаалалтын сарвштай зэвдээ тэсвэртэй төмөрөөр хийгдсэн автобусны чиглэл буудлын нэрийг тодорхой бичсэн олон улсын стандартын дагуу халуун цайраар шүрсэн төмөр хийстэй байх юм. Мөн мэдээллийн самбарууд нь давхар Сэй Рэй усны хамгаалалтаа тог баг зарцуулдаг лид гэрэлтүүлэгтэй байх юм байна. Мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан мэдээлэл түгээх аудио төхөөрөмжтэй байхаас гадна энэхүү төхөөрөмж нь нарны энергиэр ажилладаг нэмэлт зай хураагууртай 5 метр радиустай дуу авайг дамжуулах зориулалттай ажээ. Автобус хүлээж байгаа иргэдэд зориулсан 20 минут үнэгүй интернет хэрэглэх Wi-Fi төхөөрөмж суулгаж байгаа юм байна. 2014 онд 69 автобусны буудлыг барих бөгөөд 31 буудлыг наадмын өмнө үйлснийг 8 сард багтаан ашиглалтанд оруулахар төлөвлөн ажиллаж байгаа гэжээ. Дараагийн мэдээ. Тавган тахлын вакциныг эрэх 7 хоногоос тарина. Жилбүрийн 7-р сарын дунд үеэс тарван тахлын вакциныг голомттой газруудын эрсдэл бүхий иргэдэд таригдаг билээ. Энэ жилийн хувьд тахлын вакциныг эрэх 7 хоногоос эхэлж 15 аймгийн 70 сумын иргэдэд тарина гэж зоонзын өвчин судлалын үндэсний төвөөс мэдээллээ. Манай улсын хэмжээнд 17 аймгийн 140 сумын нутагт тарван тахлын халдварын голомт байдаг байна. Дараагийн мэдээ. Шуудангийн стандартуудыг шинчлэн батллаа. Стандартчлалын үндэсний зөвлөлийн хуралдаанаар шуудангийн дугтуй, тэмдэглэгээ ба хэмжээ, техникийн шаардлага буюу шуудангийн хайрцаг стандартуудыг шинчлэн батллаа. Шинжлэгдсэн стандартуудад шуудангийн үйл ажиллагаанд орчин үеийн дэвшилтэд технологийн хэрэглийг нэмэгдүүлэх чиглэлээр шуудангийн электрон хайрцаг тавих шаардлага, түүнийг суурилуулах, ашиглах горим, шуудан харилцаанд ашиглах дөхтүүн материал, хаяглалт, хадгалалт зэрэг асуудлыг тусгасан байна. Дараагийн мэдээ. Эрүүл мэндийн даатгалын тусламж аваагүй иргэдийг урамшуулахар болжээ. Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг нийгмийн даатгалын ерөнхий газар нь иргэний эрүүл мэндийн даатгалын тухай хуулийн 7-р зүйлийн 7-гийн 8-р хэсэгт дараалсан 3 жилийн хугацаанд эрүүл мэндийн даатгалын тусламж үйлчилгээ аваагүй даатгуулагчийг нэг удаа эрүүл мэндийн бүрэн хүслэгт хамруулж урамшуулах гэж заасны хэрэгжүүлэх ажлын хүрээнд даатгуулагчдад урамшууллын тусламж үйлчилгээ үзүүлэх хамтран ажиллах өмчийн бүх хэлбэрийн эрүүл мэндийн байгууллагуудыг урьдсан байна. Урамшууллын үйлчилгээ үзүүлж хамтран ажиллах хүсэлтэй эрүүл мэндийн байгууллагууд 8-р сарын 1-ний дотор холбогдох материалаа бүрдүүлж нийгмийн даатгалын ерөнхий газрын дэргэдэх эрүүл мэндийн даатгалын газарт биеэр болон шуудангаар ирүүлж болох ажээ. Дараагийн мэдээ. Дөрвөлжин сумд хөл хорьо тогтоожээ. Завхан аймагт боом өвчин гарсан байна. Тодруулбал Дөрвөлжин сумд гарсан боом өвчний улмаас 7 адуу 1 бог мал хорогджээ. Одоогоор боом өвчин гарсан газарт хөл хорио тогтоогд байгаа юм байна. Өвчний тархалтыг зогсоохор мэрэгжлийн байгууллагууд газар дээр нь ажиллаж эхэлжээ. Боом нь мал амьтдаас хүнд халдварлагдаг өвчин тул сэрэмжтэй байхыг албаны хүмүүс анхааруулж байна. Дараагийн мэдээ. Ухаалаг цагдаа цахим системийг нэвтрүүлсэн байна. Иргэдэвс төрийн байгууллага албан тушаалтанд гаргасан өргөдөл гомдлыг шийдвэрлэх тухай хуулийн хэрэгжилтийг хангах цагдаагийн байгууллагад өгөх өргөдөл гомдлыг цахим хэлбэрт оруулах иргэд өөрийн өгсөн өргөдөл гомдлын явц шийдвэрлэлтийн үр дүнг интернетийн орчинд хянах боломжийг хангах зорилгоор смарт полиц буюу ухаалаг цагдаа цахим өргөдөл гомдлын нэгдсэн системийг шинээр ашиглалтанд оруулжээ.
Энэхүү цахим системд иргэд аж ахуй нэгж байгууллагууд дүүргүүдэх цагдаагийн хилцэн иргэд хүлээн авах хүлээлгийн танхимд байрлуулсан мэдрэгчтэй дэлгэцээр өөрийн биеэр очиж өргөдөл гомдол өгөх шийдвэрлэлтийн явцыг хянахаас гадна интернетийн орчинд хаана байгаа газраас www.smartpolice.mn буюу ухаалаг цагдаа вэбсайтаар дамжуулан хандах боломжтой юм байна. Вайютин ханшим мэдээ. Монгол үнкэний өнөөдөр ханшир 1 долларыг 1828 төгрөгөөр худалдан авч 1846 төгрөгөөр худалдаж байна. Солонгост Корей Эксченж банк 1 долларыг 1013 фуоноор худалдан авч 1049 фуоноор худалдаж байна. Цагаагаар мэдээ. Ихэнх нутгаар өвшин баруун төв зүүн зүгийн нутгийн зарим газар говийн нутгийн хойд хэсгэр төр зуурын боруу орно. Дуу цагилгаантай. Салхи баруун зүгийн нутгаар баруунаас бус нутгаар зүүн өмнөө секундэд 5-10 метр нутгийн өмнөд хэсгэр секундэд 12-14 метр хүрч ширүүлсэн. Алтай ханга хинтийн уулархаг нутгаар 21-26 хэм, говийн бүс нутгийн өмнөд хэсгээр 32-37 хэм. Эхнүүрүүдийн хотхор орхон сэлэнгийн сав газар дорнод даргангийн тал нутгаар 29-34 хэм, бусад нутгаар 26-31 хэм дулаан байна. Улаанбаатар хотод үйлшин дуу цагилгаантай төр зуурын буруу орно. Өдөртөө 25 хэм, шөнөдөө 15 хэм байна. Маргааш Улаанбаатар хотод өдөртөө 28 хэм, шөнөдөө 15 хэм байна. Та бүхэнд МЖЛ радио цэгком сайт дээр нийтлэгдсэн мэдээлүүдээс танилцууллаа. МЖЛ радио мэдээний алба харилцагуудын Солонгост тэгд 78-19-19-41, Монголд 77-1-19-41. Мэдээг үнэлсэн Батөжрийн Галсан Довдон. Үнэн. Бодит. Тэнцвэртэй мэдээллийг МЖЛ радио танд газар дээрээс нь шуурхай хүргэнэ. МЖЛ радио мэдээ.